Бид хамтаалаад байгаа нэг чинь. Гар дотор. Гар дотор ч ёо. Тэдэн гар дотор ч. Яг түрүүний ах шиг. Тэ дотороос хоол. Чи нүд шинэ тайда ямар хэрэгт. За. За доошоо талчих одоо байна. Хөө. За би ч юм тайлаад өгье заа ёо. Хөө чи ингэж явах гэж байгаа мөн. Вэчлээ. Вэчлээ. Вэчлээш. Хөө энэ би чамайг нэг барь чи. Хөө би чамайг барьсан ой. Тэ тайлуулахгүй бол хам дээр ад тавихгүй шүү. Чи энэ тэгээд надгүй бэлэггүй л үлдсэн.